Салбар салбарын эрхмүүдийг өрн оролцуулдаг Golf & Coffee нэвтрүүлгийн шинэхэн дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор Монгол улсын даяар дурсагдах далай даян, дархан аварга, улсын хурлын гишүүн Бадманин Бүгийн Бат Эрдэн оролцлоо. Аварга маань энэ удаагийн дугаараар 15 наснаасаа саврын бизнес эхлэж, анхны бизнесийн дараагаа эхэлж байсан тухай, нас бие чадсан эхнэртэйгэн хувцсаа сольжимсэн, эхнэртэйгээ танилцж байсан сонирхолтой түүх, өнөөдрийн хүртэл 3 хүүхдийн эцэг их болон 32 жил олон сайхан түүхийг бүтээж яваа тухай, олон сонирхолтой сэдвийг энэ удаагийн нэвтрүүлгээр мэдээлцлээ. Хаягдлуудыг цуглуулж ярьж байгаа сайхан галд халааж байгаа давтаад маш одоо бүх батугаа дөнгөн хэргэлэхэд их боломжтой сайхан савар гэж юм да хөдөө их хэрэгтэй дээ. Тэгээ тийм савар хийгээд тий. Тэгээ тэрийг 15 төгрөгөөр айлуудаар мөрөн дээр ганцгалж яваад айлаар борлуулдаг тийм л байлаа шүү дээ. Тэгээд тэр чи одоо нэг 6-7 дугаар ангиас эхлэл тийм ажил хийж ирсэн гэх. Гинти аймгаас 3 удаа сонгогдож өнөөдрийн хүртэл төр төвчлцэж яваа төмөн олны хайртай аварга Бадманин Бүгийн Бат Эрдэнэтэй хийсэн сонирхолтой ярилцлагыг Golf & Coffee нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар үзэгч танд хүргэхэд бэлэн боллоо. Тэгээ би бол яг одоо ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөхдөө би бас мөн одоо тодорхой хамт өрсөлдж байгаа нөхдөдөө урайлал төвшүүлсэн. За бид гурав тэр чих олон хүн одоо улсын хурал гэвэл хичнээн 100 хүн чирэсэлдэг юм даа тийм ээ. Тэгэхээр их тодорхой одоо 3 хүн өрсөлдөж байгаа учраас ямар нэг энэ нэг хожмын одоо сонгуулиудад жишг болох одоо ийм сонгуулийг бүгдээрээ явуулъя. Үлгэр дуурайл үлгэр болох нэг жишг болох ийм сонгуулийг явуулъя. Ямар нэгэн одоо хар PR элдвийн гүжир гүтгэлэг юм байхгүйгээр нэг харгуй сайхан. Ер их хүнд шүтээ одоо тэгээд энэ их тавигдсан үр зүйлийг чи хэн хотлож авах уу гэдэг чинь бидэнд бол их л тодорхой байгаа шүү дээ. Хотлож авах эзэн хүн бол ер нь нэг л байгаа шүү дээ. Нэг л байгаа шүү дээ. Үзэгчдийн хүсэлтээр дахин хурж байгаа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг 4-р сарын 10-ны Нямгаргийн үдшийн 21 цагаас TV8 телевизээр хүлээн авч үзээрэй.